Надад хоёр нь болохоор юугаар ажилласан? Наад талынх нь хулгаараа цаад талынх нь гүний хулгай. Одоо нэг чайн маань зоогоод нөгөө нэг юу вэ шүү дээ. Нөөцийн сав уу? Манай нөгөө систем шүү дээ. Ааха. А тийм тавих юм. Аа. Тэгээ сая уг тавьж ирсэн цоонос нөгөө онцгой байдал байдал гээд ажилчдыг дуудаа. Аа, харин сум дээр чинь тийм болж байна. Одоо энэ чинь ингээд одоо энэ хойд төлгөрөөс урд төлгөр гэсэн ингээд удаан ажил юм байна. Аа. Тодорхой нь голдоо. Баг баг түүх гэж бас нэг ажил болж байгаа шүү дээ. Манай сургуулийн хүүхдүүдийг намар энд авчираад том ангийнхныг чацаргаан юмаа түүглэдэг. Энэ дунд бол өстой зүгээр хангаа байгаа. Энэ яасан гоё юм бэ? Дулаахан мулаахан гэж янз юм байна. Цацаргааны мод энэ дундуур. Энэ дунд ороод ирсэн чинь би шал уур гарч Энэ өндөр моднууд салхийг ингэж хааж байгаа юм. Шуугаад байгаа сте. Энэ Тэр бол одоо яг 7 хоногт зүгээр цагаан цан гарч яг. үнэр Аа. Зарим газар яг цэцгийн бэлэн болцсон. Аа. Тэгэхээр цэцэг нь гараа. Тэгээ дараа нь жимс. Цэцэг нь гараад цэцэг гараас нөгөө жимс нөгөө Цэцэг энэ лирний модны үрийг сайхан аваад үрслүүлвэл те. Чавганы мадтай энэ тэндээ бас. Чавганы моднууд одоо цөөхөн тийм үү? Чавганы мад гэж цөөрц. Яг нэг яг нэг дэлбээ нэгч байгаа лирний мод. Ер нь одоо 7 хоногийн дараа хойш явна. Ийшээ юу? Ийшээ юу? Үнэр нь энэ одоо бараг лирний үнэр шүү дээ. Цагаан цаг гарч бол үнэр үнэр янз штэ. Одоо ингээд нараа энэ эндээ Аа, тийм ээ. За, Оо Одоо ингээд яасан цэцэг нь юм бэ? цэцэг нь гарах яг бэлэн болсон. Лирний мод цэцэглээд эхэлсэн юм байна. Нараа одоо ингээд. Одоо 7 хоногийн дараа ингээд Энэ гоё гарсан зургийг авч. Нөгөө тийм Наач мөр. Тэргэн тойрон газараа бол ингээд бусд нь Энэ бол бас гол энэ цав цаа. Навчийн үнэр л дээ. Юу яах нэ? Бараг л ийм үнэрч байна. Одоо энэ салгаа авах ингээд зүгээр ой төлөв томс төлөв юм тийм тийм. Аа. Чавганы модны хэмжээний хэмжээнд хэд хэд байгаа тэр өгөхөд Чацарга нь бол одоо ер нь нэлээд хөгширч байгаа. Хөгширсөн. Чацарган ч одоо эхний 15 жилд л одоо маш.